Артузо үзүүлж байна. Зохиолч Цэндийн байгалмаа. Маргааш гэж өдөр байдгийг хизээч бүү март. Араман. Ханд наран туяа хоёр хин хинэн цурам хийлгүй дамжин явсаар сая нэг нутгийн ногоон зүлгээ харав. Онгоц аажим доошилсоор нисхийн замын зурус тод гэрэлтэн харагдахад хоёул цүнхэндээ бичиг баримтаа идэхийн юмсаа бөөгнүүлж эхлэв. Онгоц газардангуйт хүмүүст уучлал ирэн зүтгэсээр бараг хамгийн ихэнд онгоцноос бууцгаав. Тэд дугаарлаа зогссоор сая нэг шалгуулан Монгол улсынхаа хэлийг нэвтрүүл тэднийг энхээ угтаж авлаа. Энхээ цүнх чамдаамыг чирэн төрүүлэн явна. Ханд наран туяа хоёр араас нь алхах гүйх зэрэгцүүлэн дагсаар машинд ороод ханд шууд имлэг явъя. Би нүдэрээ харахгүй бол хичнээн санаа минь зовж байна гэж. Ханд ихчээ, одоо орой болчихсон байна. Маргааш өглөө эрт би ирээд таныг авч явъя. Тэр хамаагүй. Би одоо л очино. Энхээ толгой догсноо машинаа асан хөдлөв. Нисхийн замд угтан авагчид мөн хөдлөн баггүй төгжрөл үүссэн харагдана. Гадаа бороо зогсоо зайгүй шиврэн орох нь цаанаа л хүйт даан нэг л жиндүү харагдах ажээ. Аль эмнэлэгт хэвтэж байгаа вэ? Ерөнхийлөгч өөрийнхөө эмнэлэгт хэвтэж байгаа. Яг юу болсон юм бэ? Би сайн мэдэхгүй байна, хандагчээ. Манай ажлын залуу Мөнхбат хэлэхдээ ерөнхийлөгч түүнтэй хоолнд орохоор тохирон тэд хоолоо захиалан хүлээж суухдаа ерөнхийлөгч Мөнхбат минь ойрдоо миний бие нэг л базаахгүй байна. Зүрхээр өвдөд амьсгаад авцаад бачуураад байдаг боллоо гэд эхээр амьсгаадж байсан гинлээ. Тэгээд нэг чих удалгүй мөн л зүрхээ гараараа даран амьсгаадан байснаа миний эмчийг дууд гэж хэлж дуусаагүй ухаан алдаад унчихсан гэсэн. Юу? Яахаар зүрх нь гинэт өвддөг байна. Зүрх гэж хизээш дуугарч байгаагүй хүн штэ гэд уйлахад наран туяа араас нь мөрийг нь зөөлөн тавшин. Эрдэнэ ах энэ бүх асуудлаас болоод их хямраа байлгүй дээ. Магадгүй урд нь өвддөг байснаа танаас нуусан ч юм билүү? Тийм шүү хандагч минь. Та одоо хүчтэй зоригтой байж ерөнхийлөгчийг дахин хөл дээр нь босгох юм шүү. Мэдхгүй. Тийм тэнхээ надад байгаа үгийг ч мэдэхгүй байна. Химэн санаа алдан явна. Тэд явсаар 21-р хорооллоор иргэн шинэ орон сууцнуудын дунд байх Сангэр группийн эмнэлгийн гадаа ирцгээв. Ханд машин зогсонгууд хаалгаа онгойлгон гүйхийгээрээ орвол жижүүрийн совлогч хандыг харан ээшээ хадагтай химээгээд сэхэн амьдруулах тасаг гэсэн хаалгыг нээж өгөв. Орон дээр хоёр гартаа тусал залхан амандаа хиймэл амьсгал орлуулагч аппарат зүүн нүдэ анин хөдөлгөөнгүй хэвтэх нөхрөө хараад ханд тэсгэлгүй гүйж очин гараас нь атхан цорхиртал уйлах нь харсан бүхний элэг эмтэрмээр ажээ. Мөнхбат Эрдэнэ гинэт хоолнд орох хүсэлтийг нь хүлээн авсанд итгэж ядан баярлана. Мөнхбат минь одоо л цаг нь ирсэн. Чи одоо л Эрдэнийг өглөө тулгаж чадвал бүх юм чиний өмнө нээлттэй болох нь байна. Харин яаж энэ хорийг нь уулгах юм бэлээ вэз. Эгч удаан хадгалсан юмсан. Шин авахт яарах хэрэггүй. Цаг нь аяндаа ирнэ гэсэн нь юутай үнэн үгүй. Энэ бүхэн надад бурхны өгч байгаа боломж биш гэж юу хэмээн Эрдэний хүлээх хоорондоо өнөөх ууттай нунтаг цагаан зүйлийг тэмтгэрэн сууна. Эхлээд хоолнд нь хий хэмээн бодон нэгэнт таних болсон шин овгтын тоогоочд хоолыг нь гаргаж өгөхөөс өмнө ямар нэгэн шалтак хэлж гараад өгчхий гэж бодож байсан ч Эрдэнэ хоол идсэнгүй. Түүний бүх төлөвлөгөө талаар болоход хэрхээ бодон Эрдэний яриагч үл анхааран гагцгүй боломжийг хүлээн сув. Гэтэл гинэт Эрдэнэ ихээр амьсгаадан байснаа урдах усаа салгалсан гараар асхан цутхан уухыг оролдоход Мөнхбат сандран очиж уулгав. Та зүгээр үү ерөнхийлөгчөө? Харин ингээд байдаг болчихлоо. Зүрхээр өвдөд бөглөрөх гээд. Та ганц 100 татчих. Яг ийм үед сайн гэдэг юм билээ. Зүгээрээ харин энд эм байгаа хэмээн халаасаа зан авахулж уугаад дахиад л бөгшүүлэн ханаж байснаа
Миний эмчийг дуударах хэмээн арайхийн хилээд ухаан алдан унав. Мөнхбат Эрдэнэ хувийн эмч рүү залган байгаа газраа хэлбэл баяр жаргал эмч нэг их удалгүй хүрээд ирэв. Тэрээр аманд нь амьсгалын аппарат зөөгээд гаднаас өвчтөн зөөдөг ор аваад ир хэмээн Мөнхбатад хэлэн тариа найруулан үлдэв. Мөнхбат бушуухан гарч жолоочтой хамт ор дамжлан орж ирснээ Эрднийг гурвал өргөн орон дээр тавиад тэндээс гарan эмнэлэг явцгаалаа. Явах замдаа Мөнхбат санаан зовнон эмчээ ерөнхийлөгч зүгээр үү? Ярьж сууж байснаа гинэт их ханаж байгаад ухаан алдаад унчихлаа. Мэдхгүй юм да, өвчин нь бүр даамжирч. Юу? Тэгэхээр ерөнхийлөгч өвчнөөсөө болоод ухаан алдаад унчихсан гэсэн үг үү? Тийм ээ, ер нь бол ерөнхийлөгчийн зүрх их өвддөг болсон. Хэд их ачаалал өгч болохгүй гэж би анхааруулсан юмсан. Зүрх нь цохилж байна уу? Хэмээн сандран асуувал баяр жаргал эмч гарынхан суудсыг барьж үзээд эхэлээ бүдэг цохилж байна да. Энэ чигээрээ сэрэхгүй бол хэцүүдэн дээ. Эхнэрийг нь дуудах хэрэгтэй. Тэр чинь юу гэсэн үг вэ? Ханд ихч Монголд байхгүй байгаа. Их муу да, хаачаа вэ? Ер нь бол нэг л өдөр ингэх гээд байсан юм. Би анхааруулад байхад магад одоо өгөхгүй ч ухаан орохгүй байж мэднэ. Ухаан орлооч хуучин шигээ тэнхрэх нь юу л бол. Эмч минь чадах бүхнийг хийж үзээрэй. Өхүүлжил болохгүй юм шүү. Мэдээж энэ бол миний үүрэг. Би чинь тангараг өргсөн эмч хүн. Тэгээд ч өвчтний хувийн эмч шүү дээ. Мөнхбат үүнийг сонсоод баг зэрэг уужран байснаа ер нь газар дээр нь гэрчтэй байхгүй бол хэмээн санаад энхийг дуудав. Эмнэлгийн гадаа ирэн Мөнхбат эмч жолооч гурав Эрднийг өргөн эмнэлэгт гүйхээгээр орон эрчим дэмжлэгийн тасагт оруулан орон дээр хэвдүүлээд баяр жаргал эмч тусал залгахаар бэлдэн байснаа гэнэт хажууд нь Мөнхбат байгааг хараад та гадаа хүлээж бай. Энд одоо гадны хүн байж болохгүй хэмээгээд тусал залгавал Мөнхбат ч өрөөнөөс гарав. Төдөөдлгүй энхээ амьсгаацаар гүйн ирэн Мөнхбатын өдөөс тийм гэж мэдэгдэхгүй зэвүүцсэн харцаар харуул Мөнхбат яагаад ч юм харц буруулан ерөнхийлөгч эрчимт эмчилгээнд орсон. Ямар ч байсан одоогоор амьд байгаа. Харин баяр жаргал эмч ханд ихчийг яаралтай дууд гэж байна. Чамд холбогдох арга бий юу? Тийм ээ байгаа. Яагаад ингэж гэнэт муудчихваа? Чи яаж мэдэж ирсэн юм? Ерөнхийлөгч ойрдоо их ядруу байхаар нь би орой сэтгэлийн сэргээ гэхэд өөрөө дуртай зөвшөөрөөд бид хоолнд орохоор уулзан хоолой хүлээх хооронд ийм юм болчихлоо. За чи ханд ихч рүү яар. Би гарч нэг тайвшран тамхи татчихад ороод ирэх хэмээгээд хажуугаар нь газар шагаасаар зүрэн гарлаа. Энхээ Мөнхбатын хойноос зэвүүцсэн харцаар харан аманда чийл болоод юу ч мэдэхгүй байв гэж. Энэ бүхэн чамаас гарцаагүй. Муу бууны нохоо. Нохооч гэждээ гөлөг хэмээгээд уцаа гарган Дэвид рүү залган. Эрдэнэ ерөнхийлөгч одоо өвлөт байна. Чи ханд ихчийг нааш нь явуул. Гэхдээ айдуу хэлээрэй. Ер нь наран туяагч хамт явуулчих. Замдаа хямраад яачих ч юм бэлээ. Харин чи ард талыг найдвартай даагаад үлдээрэ болох уу хэмээвэл Дэвид хэсэг чимээгүй байснаа зөвшөөрөв. Мөнхбат маргаашийг хүлээж тэслэхгүй шин овогтод баяртай мэдээгээд уулгахаар ээнхүү шалтгаглан гарав. Сайн байна уу шин овогтоо? Би Мөнхбат байна. За юу болоод ийм орой ярьж байдаг вүлээ? Биднийг бурхан ивээсэн шүү. Тэр чинь юу гэсэн үг вэ? Би өнөөдөр Эрдэнэ ерөнхийлөгчийг оройн хоолнд урьснаа танд хэлсэн дээ. Тэгж байхдаа л ямар нэг аргаар таны өгсөн хорыг өгье гэж яаж өгөхгүй бодож суутал Эрдэнэ ерөнхийлөгч зүрх нь өвдөд ухаан алдаад унчихсан. Юу? Чи нэрээ ярьж байна уу? Зөвхөн зүрх өвдөхөд ухаан алдлаа гэж үү? Нэг л сонин итгэл муутай сонсогдоод байна да. Тийм ээ, маш их ханиалгаад байсан. Тэгж эмчигээ дуудгээд ухаан алдаад унчихлаа. Би одоо эмнэлэг дээр байна. Эмч хэлэхдээ буцаж сэргэхэд хүнд байна. Сэргэлээч хуучин шигээ байж чадахгүй гинэ. Үнэхээр тийм бол сайн л байна. Үнэн байлгүй яах вэ? Би танд яалаа гэж худлаа ярих үлээ дээ. Худлаа ухаан алдаж унсан бол яана? Хэрв худлаа унсан бол 3 хүн өргөж байхад ямар ч байсан нэг юм нь хөдлөн үсттэй. Үгүй дээр нүднийх нь зовх ч юм уу? Зовх нь хүртэл хөдлөхгүй байгааг чи сайн харсан уу? Тийм ээ. Би маш сайн харсан. Ямар ч хөдөлгөөнгүй байсан.
За, тэгвэл одоо бүх юмаа эхлэе. Маргааш би чамд удирдамж явуулна. Сайн ажиллалаа хэмээн уцаа таслаад ганцаараа эг маггүй хөхрөн. Хөөхий халахч ир болдоо. Ингээд чи миний хүслээр боллоо. Миний аавын сүнс чамаас хариугаа авч байгаа нь энэ. Шин овогт минь, цаг нь ирлээ. Санчера өрөөнөөсөө ч гаралгүй бодол дарагдан орон дээрээ хоёр хөлөө өвдгөөр нь нуглан тэврэн суудаг болов. Харгалзагчид бүх өрөөний хаалга онгойлгон 1 минут болоод эргүүлээд хаана. Түүнийг инхүү санаашран гөлийн суугыг хараад харгалзагч ээлэн түүн дээр ээлжинд гарах өдрөө орж ирэн "Санчраа чи зүгээр үү?" Санчир дуугүй л толгойд охив. "Чи гарахгүй юм уу? Хэдэн өдөр өрөөнөөсөө гарсангүй?" Санчир мөн л толгойс ихсрэв. "Чи өвдөөгүй гэдэгтээ итгэлтэй байна уу?" Санчир мөн л толгойд оглоо. Ээлэн мөрөө нэг хавцснаа гарч яваад төд удалгүй шоронгийн эмчийн хамт орж ирэв. Эмч Таня хэмээх нүдэрээ энэсэн эмэгтэй түүнийг үзэн хэдэн асуулт асуухад Санчир товчхон хариулна. Таня Ээлийн өөдөөс хараад "Гарч вэ" хэмээн хэлбэл Ээлэн эргэлзэн зогсоход Таня инээмсэглээд "Ээлэн, зүгээрээ, бид ойлголцож чадна. Тийм бидтэй" хэмээн Санчирын өөдөөс харвал Санчир юу ч хэлсэнгүй. "Санчир минь, чи юу болсноо надад хэлбэл би туслахыг бодъё. Ийм байгаад эд чамайг ойлгохгүй мөрдөнд хийчихэн шүү дээ." Санчир юу ч хэлсэнгүй, харин уйлчхав. Таня түүний толгойг илбээд "За тэгээд" хэмээвэл Санчир уйлсан чихтэй "Эмчээ, манай аавын бие их муу байгаа гинэ. Ээж тэгээд явсан. Одоо ямар байгааг би мэдэх боломжгүй. Ингээд торны цаана хашигтан сууж байдаг. Ядаж аавынхаа амьд нэг бол өгснийг ч болон мэдчихмээр байна. Та надад тусалж чадах уу?" "Тэгээ юу? Ямар харамсалтай юм бэ? Би яг амлаж чадахгүй. Уг нь бол дөрмөндөө хоригддаг юм л да. Шоронгийн ажилчид хоригдлуудын хүсэлтийг цааш нь дамжуулахыг. Миний чадах ганц юм чамтай сайхан ярилцчил чадна. Ямар хэслэнтэй юм бэ? Хэрэг би архи уугаагүй бол, хэрэг би Кэтэтэй танилцаагүй бол, хэрэг би хар тамхи татаагүй бол ийм юм болохгүй ч байсан юм билүү? Би яах вэ эмчээ" хэмээн чангаар цурхран уйлан тэврэн автал хаалганы гадна зогсож байсан Ээлэн харгалзагч орж ирээд Санчирын гарыг гавлаад Таняг өрөөнөөс нь гаргав. Санчир тэр шүнжин уйлан хажууд нь гавтай гар нь хөндөөрлөн хоолж өгөөгүй болохоор тарчлан хонлоо. Савицкий Кэти хэмээх хүүхнийг олохоор махран сууна. Гэтэл гаднаас Дэвид ороод ирэв. Савицкий толгойгоо өргөн мэд мэдэхэд хариу мэд мэдээд хоёр гараараа шанаагаа тулан хацраа төвхийлгээд урагш зэрэгцүүлэн жийсэн хоёр хөлөө хөдөлгөн сууна. Дэвид түүний дэргэд сун. "Өмгөөлөгчөө, манай залуугийн хэрэг юу болж байх шиг байна да. Нэг л хүнийг олчихвол их юмны учир олдох гээд байна. Харин тэрийг хаанаас яаж олохоо л мэдэхгүй ацан шалаанд орчхоод сууж байна да. Ямар хүн юм болоо? Би Санчиртаа нэг сургуульд сурч байсан. Биднийг зуучилсан энхээ гих монгол залуу, бид хоёр найзууд. Үнэн дээр нэг хэсэг би ч бас Санчирыг хаана хинтээ уулзаж юу хийж байгааг танддаг байсан юм. Нэрээ юу? Чи тэгвэл гарцаагүй мэдэх юм байна. Харин яагаад тэгж тагнах болсноо эхлээд хэлбэл их дөхөн байна да. Санчир болохгүй хүмүүстэй нийлэн хар тамхинд хүртэл орсон. Аав нь нэг өдөр иртэл Санчир тэд нартайгаа согтуу гэртээ байхаар нь аав нь уурлаад түүнийг барьж аваад зодтол найз хүүхэн нь өмөөрөн цагдаа дуудаад саатуулахад хэлэгчсэн юм билээ. Харин тэрийг нь манай найз энхээ орчуулагчаар орж аавыг нь нутаг буцаасан. Түүний дараа өөрөө мөн нутаг буцахаар болохдоо намайг харж байгаараа цалин өгч байна гэснээр би танддаг байсан юм л да. Найз хүүхнийг нь чи мэдэх үү? Нарийн мэдэхгүй. Кэти гэдэг залтай байрын эрх шар хүүхэн байдгийг л мэднэ. Наадах чинь л надад маш их хэрэгтэй болоод байгаа хүүхэн дээ. Та түүнээс мэдээлэл авах гээ юу? Магадч юм. Би тэгж бодохгүй байна. Учир нь тэр Кэти нөхөртэй юм билээ. Харин яагаад Санчирыг эргүүлэх болсныг нь би сайн ойлгохгүй байгаа. Чи түүнийг хаана амьдардгийг нь арай мэдэх юм биш үү? Яг байшинг нь мэдэхгүй. Санчир тийшээ юусоо явж байгаагүй.
Харин тэр хоёрын амьдардаг байсан байрыг бол мэднэ. Хэн хоёрын? Санчир Кэти хоёрын? Ухаста. Эн чинь маш их хэрэгтэй байлаа. Одоо ч учиртай шүү хэмээгээд цаас бол аван нэгийг тэмдэглэж эхлэв. Учиг хөвөх хээ. Эмнэлгийн хаалгаар орж ирэх хандыг хараад энхээ очин түшиж авлаа. Ханд эгч минь та өнөөдөртөө өнчгүй дээ. Эрдэнэ ухаан орсон уу? Энхээ чимээгүй толгоос ихсэрвэл ханд сулдан түүний гарыг түшин хинт хэлж байгаа нь мэддэхгүй. Ямар удаан ухаан ордог юм бэ? Аль сайн гэсэн бүхэн дээр очлоо. Гандан гарч уншуулаагүй ном байхгүй. Очоогүй бөө байхгүй. Асуугаагүй үзмөрч байхгүй. Зүгээр л гээд байх юм. Гэтэл одоо болтол ухаан орохгүй л байна шүү дээ. Намайг шар махтай минь хатаахгүй гэж худлаа ярьцгаад юм уу? Эрдэнэ минь чи ухаан орол доо. Би тэсэхгүй. Хүү удахгүй давж заалдах шүү хуралтай гэж өмгөөлөгч нэрсэн. Тэгэх чи ухаан орохгүй юм. Би яах ёстой болж байна? Миний зүрхийг хоёр талаас нь хуваагаад зөвхөн утсан чинээ гол дээр нь л тогтоож байгаагаа мэдэж байна уу? Чи сэргэлдээ. Хэмээн орь дуу тавин ухаангүй хэвтэх эрдний биеийг цохин өвдгийг нь дэрлэн цорхирон уйлна. Энхээ мөрөөр нь тэврэн ханд ихчээ тайван бай. Ерөнхийлөгч ухаангүй ч гэлээ бидэнд харагдаад хөвчөж байна шүү дээ. Хэрэг байхгүй болчихсон бол яана. Эмд та сэтгэлээ барьж ерөнхийлөгчийг буцаж босож иртэл нь хүчтэй байгаарай. Тийм ээ. Тийм байх ёстой гэж мэдэж байгаа ч надад хэцүү байна. Сайн ханыхаа буйнд дэндүү жаргалтай явсан хэдий харагдаж байгаа ч ухаангүй хэвтэх энэ хугацаанд би үнэхээр мэдэрч байна. Бурхан минь, ханыг минь ухаан оруулаач тэ хэмээн дээш харан залбирснаа эгчин гарч эмчтэй нуулзаад ирээгээд гараад явлаа. Хандыг гарсны дараа энхээ мөн л эрдний гараас барин санаа алдан байснаа. Ерөнхийлөгчөө, та хурдан босоод ирэлтэй. Мөнх бат үнэхээр даварч байна. Мөнх бат эрдний биеийн байдлын талаар өдөр бүр шин овогтод илтгэх аж. 7 хоногийн дараа шин овогт мөнх батад тушаалаа өглөө. Мөнх бата одоо л эхлэх цаг боллоо. Чи эрдний өнгөрсөн одоо ирээдүйн ажлын тайлан тооцоо төлөвлөгөөг надад олж өг. Бас чамд нэг хүнийг хэлж өгье. Тэр ойрдоо их нам жин байдаг болж түүнийг тандаадах. Танаа группт ажилладаг инх тулга гэж залуу байгаа. Англид сургууль төгсөөд мөн эрдний дор ихтгэлт хүнээр ажилладаг хүн байх ёстой. Та түүнийг яаж таньдаг вүлээ? Тэр намайг таарлах бүрдээ зөвүүцэн харцаар харж надтай их хөндөй байдаг хүн. Тэгж байна уу? Чи түүнтэй архи уу? Сайн согтоож байгаад миний тухай мэдэх эсхийг асуу. Болох юм уу шин өгтөө? Тийм ээ, болно. Чамд би өгч явуулсан жижиг зургийн аппаратаар бүх мэдээллийнхээ зургийг аваарай. Тэгнэ, та хэлсэн. Харин дэндүү жижиг болохоор олон дахин хувааж л авах байхаа да. Тусгалыг нь хамгийн том дээр нь тааруулахаар бүхэлд нь нэг дор багтчихна. Наадахыг чинь би тусгай захиалгаар их үнэтэй хийлгсэн маш болгоомжтой хямгатай байна шүү. Мэдээллээ хаанаас олж болохыг инх тулгаас асууж хэрэггүй. Тэр нохоо урвсан ч байж магад санагдах боллоо. Инхээ бас манай талын хүн байсан юм уу? Тийм ээ. Та хоёроос өөр хүн намайг мэдэхгүй. Чи ямар нэг аргаар түүний бодлыг санамсаргүй мэтээр тандаж мэдэж ав. Муу гүлэг хэрв надаас урвсан байвал би чамаас яаж хариугаа авахаа мэдж байна хэмээгээд доогтоо нарахгүй чангаар хөхөрсөөр утсаа таслав. Мөнх бат шин овогттой яриагаа дуусгаад энхээ намайг үзэн ядаад байсан ийм учиртай юм бивэ. Чи бас шин овогтоос хишиг гордож яваа байх нэ. Энэ бүх ажлыг би өөрөө л хийж хувиа ахиухан хүртэх минь. Чи цэвэр цусны Монгол бол би хурлыг зөвхөн мэдээ. Өвөө минь хятад байсныг та нарын хинэнч мэдэхгүй. Тэрч бүхэл аав хүртэл хадам аавыгаа хятад хүнийг мэдэхгүй. Энэ бол ганцхан өвөө ээж бид гурвын л нууц. Тэгэхээр одоо ажиллагаа эхэллээ. Маш цэгцтэй. Хий гаргалгүй хийн шүү мөнх бат минь. Одоо чи эрдний дор ажиллаж байгаа ч удахгүй эрдэн чиний дээр эхэмсгээр залран сансан бодсноо гүйцэлдүүлэх болно. Тэгэхээр нэгдүгээрт бүх материал байдаг архивын мөнх цэцгийг олзлох хэрэгтэй. Тэр их жавгаа надад бас муугүй байдаг.
түүнийг нь ашиглах юм шүү. 2-дугаарт ерөнхийлөгчийн нарийн бичгийг. 3-дугаарт энхийг тандах. Эхний ээлжинд энэ 3-ыг хий. Явцын дунд өөрчлөлт оруулах хүн. Мөнх цэцэг сая авчирч өгсөн зүйлсийг эмхлэн компьютер дээрээ шивж байтал хаалгыг нь тогшин зөвшөөрөл авах нь тэрэ. Хизээж ингэж байгаагүй тул гайхан өөрөө очин хаалгаа нэвэл Мөнхбат инээмсэглэн зогсож байв. Хөөе, чи энд юу хийж байгаа юм бэ? Миний хаалгыг хизээж хэн нэг нь тогшиж байгаагүй болохоор гайхаад. Би сая ийшээ бууж ирэх ажилтаа болцоход чам дээр нэг ороод гардаг юм уу гэд. Эн чин юу болоод байна? Чи сая намайг чи гэснү хэмээн инээмсэглэн асуувал. Тийм ээ. Чи надаас тийм ч их эгч биш юм билээ. Би бүртгэлийг чинь санамсаргүй олоод харчихсан. Тэгээд мэдснээс хойш үнэндээ чамтай уулзах гэж худлаа шалтгаглан доошо бууж ирсэн минь энэ. За тэгэхээр ямар нэг зүйл хэрэг болж тийм үү хэмээн хэлээд жижиг нүдний шилнийхээ дээгүүр харуул Мөнхбат түүний шилийг аван ингэртээ тэврээд. Тийм ээ. Чи надад маш их хэрэгтэй болоод байна. Би үнэндээ энд ажилд ороод удаж байгааг чи мэдж байгаа. Мөн ганц би гэдгийг минь ч мэдж байгаа. Харин олон жил чамайг харж явдаг байсныг чи мэдхүү хэмээн гинэт тулган асуух нь тэрэ. Мөнх цэцэг болж байгаа бүхэнд итгэж ядан нүдрүү нь харснаа. Чи эрүүл вэ нү? Юу ярьж байгаагаа мэдэж гин үү? Тийм ээ. Би цоо эрүүл байна. Тэгээд ч хөөрч хэрэгтэг нас минь өнгөрсөн. Тэгээд хүлээгээр инкэд юу болоод байна? Би чамд сэтгэлээ илэрхийлж байна. Чамайг нөхрөөсөө салаад удаж байгааг би мэднэ. Өөр найз залуугүй чинь ч мэднэ. Бас 2 ихэр хүүтэй. Тэд одоогоор 33 дугаар сургуулийн 5 дугаар ангид сурдаг. Танаа гэр сансрын 12 давхар ногоон байрны 7 давхарт байдаг. 2 хүүгээсээ гадна гэрийн чин ажил тусалдаг оюутан дүү чинь хамт амьдардаг. Өөр мэдээлэл хэрэгтэй байна уу? Болно. Чи бүгдийг нь мэддэг юм байна. Тэгэхээр энэ үнэн болж таарах нэ. Хонгор минь, чамайг өнөө орон хоолнд болзоон дөрвөл болгосон болов? Химээгээд кинон дээрээс харж байснараа инээмсэглэн гарыг нь үнсвэл мөнх цэцэг юу гэхээ мэдэхгүй толгой дохин зөвшөөрлөв. Мөнх цэцэг ажлаасаа эрт буун бушуухан гэртээ хариу. Тэрээр усанд орон хувцснуудаа эхнээс нь ээлжлэн сольж өмсөн толны өмнө эргэлдэнэ. Тэгж ноолуурын даашинзаа өмсгөр сонгон нүүрэндээ хөнгөн ингэсэг түрхэн оройн болзоондоо бэлдэж эхлэв. Болцсон цаг болоход 30 минут дутуу байхад тэрээр бэлэн болжээ. Толны өмнө эргэлдэн өөрийгөө дээрээс доош нь нэг харснаа. Мөнх цэцэг минь чи сайхан харагдаж байна. Өөрөөсөө дүү битүүхэн харж явдаг сайхан залуутай чи өнөө өрөө болцох гэж байна шүү дээ. Өөртөө итгэлтэй байгаарай. Яагаад буудалд хоолнд орё гэсэн юм бол? Хэмээн бодон нэг сайхан инээмсэглэл өөртөө бэлгэлээд гэрээсээ гарan гэрийнх нь бараг хажуу чахан байх хуучнаар алтай зочид буудал одоогийн цэцэг зочид буудлыг чиглэн явлаа. Тэрээр ресторанд нь яваад орвол Мөнхбат аль хэдийн ирчихсэн түүнийг даллав. Чи ч аргагүй хариуцлагатай хүн байна шүү. Яг цагтаа ирлээ. Уучлаарай. Би хоцорчлоо. Үгүй ээ, яг цагтаа ирсэн. Би болзоонд өрсөн болохоор төрүүлж ирэн ширээгээ аваад сууж байсан юм. Мөнх цэцэг хэрхэн юунаас эхэлж ярихаа мэдэхгүй. Дэмэл урдах уснасаа нэг балган бие барин яахаа мэдэхгүй хоолоогоо нэг засан дорой займчид суугаан их инээдтэй харагдахад Мөнхбат өөрийн ирэхгүй инээд алдчихав. Мөнх цэцэг юунаас болоод инээсэн учрыг нь ололгүй дэмэл даган инээмсэглэвэл Мөнхбат түүний гараас атхан тайван байл да мөнх цэцгээ. Яагаад сандраад байгаа юм? Ямар хоол идэх вэ? Би зүгээрээ гэхдээ мэдэхгүй. Группийнхээ том захиралтай хамт хоолнд орсон чинь нэг л эвүүч юм шиг. Би захирал биш шүү дээ. Надтай бол захирал л да. Өнөөдөр тэгвэл захирал ажилтан 2 биш. Амраг хосууч шиг бай болно үсттэй. Химээвэл мөнх цэцэг хацар нь үл ялэг улааж ирснэ. Би чамаас асуумар санагдаад байна. Би чамаас игч бас тийм сайн албан тушаалтайч биш. Бас баянч биш. Яагаад чи намайг ингэж байгааг ойлгохгүй байна. Би чамайг бодвол залуу, гэрлээгүй, бас тодорхой хэмжээний боловсралтай. Тэрүүгээрээч группт гайгүй албан тушаалтай.
Би баян биш гэлээ боломжийн. Надад чамаас илүү бүх юм байна. Надад ээж шиг минь намайг халамжлах амьдрал үтсэн тийм л эмэгтэй хэрэгтэй. Тэр бол чи. Чи үзэгсэлнтэй сайхан биш ч гэлээ өөртөө л таарсан сайхан хүүхэн. Ямар ч байсан миний нүдэнд хамгийн сайхан хүүхэн одоо хангалттай юу? Тийм ээ, баярлалаа. Гэтэл ч тэдний захиалсан хоол ирснээр тэр хоёрын яриа түр завсарлав. Хооллож дуусаад ихэвчлэн мөнх цэцгийн амьдралын талаар ярилцсан тэр хоёрын яриа өрнөв. Мөнх цэцэг ингэж суугаагүй утсан дээрээс нь уусан жаахан архиндаа халан уйлж хүртэл үзв. Хэдийгээр энэ бүхэн мөнх хотод сонирхолтой байсан боловч тэрээр зорилгодоо хүрэхийн тулд тэсгээс өөр арга байсангүй. Мөнх цэцгээ, одоо ресторан хаалаа гинэ. Хоёулаа гаръя да. Ийм хурд нь үгүй. Би өнөө оройг битгий дуусаасаа гэж бодож байна. Ингээд дахиад л цорхрон уйлахад мөнх бат нэгийг сэтгэн. Ресторан хааж байгаа болохоос буудал хаагаагүй. Чи өнөөдөр надтай хамт баймаар байна уу? Мөнх цэцэг хариу хэлэлгүй толгой дохвол мөнх бат үйлчлэгчийг дуудан тооцоогоо хийгээд тэндээс гарan буудлынх нь ресепшнтэй уулзсан өрөө байгаа эсхийг асуувал тэднийг 3 давхрын нэг ортой өрөөнд оруулав. Өрөөндөө орон хаалгаа хаангуут мөнх цэцэг мөнх батын хүзүүнээс тэврэн энгэртэн наалдвал мөнх батч байдлыг ойлгон толгойг нь өргөн өөрлөгөө харуулад уруул дээр нь үнсэн байснаа орлуугаан явлаа. Эрдний нарийн бичиг өдөр тутмын тайлангаа бичиж суудал хаалгыг нь тогшин мөнх бат ороод ирэв. Сайн байна уу бүсгүй? Ажил сайн уу? Сайн байна уу та? Ажил сайн да. Ерөнхийлөгчийн би ямар шүү байна? Янзандаа л байгаа. Ерөнхийлөгчийн өрөөнөөс нэг зүйл авах хэрэгтэй болчихлоо. Төлхүүрийг нь өгчих. Тэгтээ ерөнхийлөгч өөрийнх нь зөвшөөрлгүй нэг ч хүнийг оруулдаггүй. Тийм ээ, мэднэ. Би ерөнхийлөгчийн ихтгэлт хүн гэдгийг чи мэднэ. Тэгээд ч ерөнхийлөгч бид хоёр өмнө нь ярьж байсан ажлын талаар яг одоо хамтрагч гадны тал нэг зүйлийг мэдэх хэрэгтэйг хэлсэн юм л да. За, тэгвэл та энд гарын үсгээ зурчих хэмээн бүртгэлийн дэвтрийг гарган он сар өдрөө тэмдэглэн мөнх батын албан тушаалыг нь тэмдэглэн заавал мөнх батч дорн гарын үсгээ зураад өрөөнд орохдоо хүн битгий оруулаарай. Чээш надад битгий саад хийгээрэй. Ойлголоо. Тэгтээ та хэрв хаалгаа төгжвөл би дотоод журмын дагуу хамгаалтын алба дуудана. Тийм ээ, мэдж байгаа. Би юу боллоо гэж түгжих билээ дээ. Нарийн бичиг орсон цагийг тэмдэглээд хийж байснаа үргэлжлүүлв. Мөнх бат өрөөнд орон бичиг баримтаа хадгалдаг шүүгийг онгойлгох гэтэл цоочтой байв. Амандаа хараал урсгаад бичгийн ширийг нь уудлан байснаа нэг түлхүүр гараад эргät нь хийж үзвэл таарч байна. Бушуухан онгойлгон хэрэгтэй хэрэггүйг ялгаж амжихгүй тул бүгдийг нь эхнээс нь зургийг нь авч гарав. Гэтэл гинэт хаалга дуугарахт нь цочин харвал нарийн бичиг нь өөдөөс нь гайхсан асуусан харцаар харан зогсож байх нь тэрэ. Та юу хийж байгаа юм бэ? Би харин хэрэгтэй материалаа хайгаад алийг нь ялгадаггүй. Та ингэж болохгүй зү. Би бол болно. Учир нь энэ бүхнийг бас мэдэх эрхтэй хүний нэг учраас. Тэгтээ та ганцаараа хажуудаа нэг ч хүнгээ болохгүй. Эн чин гээд гарах гэтэл мөнх бат амжин төрүүлж очих хаалгыг нь хаагаад би удахгүй энэ группийн ерөнхийлөгч болно. Эрдэнэ ерөнхийлөгч надад бүх эрх мэдлээ шилжүүлсэн. Өөрөө тодорхой хувийг нь эзэмшээд явна. Учир нь тэр одоо удирдах нь бүхэл ярьж хөдөлж чадахгүй хэцүү байдалд байгаа. Энэ байдлаа бусдад мэдүүлбэл юу болохыг мэдж байна уу? Үгүй, би юу ч ойлгохгүй байна. Та үнэхээр л ерөнхийлөгчийн орлогч юм бол удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнтэй энэ бүхнийг хийх ёстой үстэй. Ингээд гарахаар гарыг нь авах гэтэл мөнх бат хөмхийгөө 100 тухаараа хараад. За яах вэ? Би чамтай ээлдэг байхыг хүссэн боловч чи ойлгохгүй юм байна. Энэ тухай өөр хэн нэгэнд хэлбэл ажилгүй болно. Зүгээр ч нэг ажилгүй болоод зогсохгүй амьтай ч нь ярина. Харин юу ч хараагүй, сонсоогүй явж байвал юу ч болохгүй. Миний хэлсэн бүхнийг ойлгов. Удахгүй би чиний дарга болно хэмээн ширүүхэн хэлбэл нарийн бичиг хүүхэн айсандаа толгой дохин зөвшөөрөөд бушуухан өрөөнөөс гарав.
Тэрээр өрөөндөө ширээнийхээ ард суугаад тайвширхаар босон хар кофе бэлтгэж байтал гаднаас энхээ ороод ирэв. Нарийн бичиг энхийг харан сандрахтаа аяхта кофего цалгуулan барин арайхийн ширээндээ очин суулаа. Чи зүгээр үү? Зүгээрээ гинэт ороод ирэхээр чинь гайхаад. Цочоочихсон уу? Уучлаарай. Би ерөнхийлөгчийн өрөөнд орж нэг юм авах хэрэгтэй болчихлоо. Үгүй болохгүй. Юу болоод байна? Химээ сандран хэлбэл энхээ гайхан. Юу болоод байна гэж? Яагаад бүгдээрээ ерөнхийлөгчийн өрөөнд орох гээд байгаа юм бэ? Өөр хэн орох гэсэн гэж химэн нухацтай наргагүй өөдөөс нь харуул нарийн бичиг гинэт амаа барин. Хинч бишээ удирдах зөвлөлийнхэн тэгээд ер нь олон хүн ийшээ орох хэрэгтэй байна гээд байх юм. Би ерөнхийлөгчийн дотоод дүрмгээд хиндэж түлхүүр өгдөггүй. Ажлын шаардлагаар тэгж байгаа юм байлгүй дээ. Чи санаа зовлтгүй. Ер нь өрөөнд нь хэнийг ч оруулж болохгүй мэдээ. Ерөнхийлөгч удахгүй босоод ирнэ. Нарийн бичиг хүүхэн түүний ярихыг сонсон ширээн дээр нэгийг бичгэж. Энхээ нарийн бичигт хандан би чамтай маш чухал зүйлийн талаар ярьж байхад чи химээтэл нарийн бичиг хүүхэн хурууга амандаа аваачин чимээгүй химэн дохиод хаалга руу айсан шинжтэй харав. Энхээ бүхнийг ойлгон дэрэгдэн очин битсэн зүйлийг нь харуул. Би тантай өнөө 19 цагт ажлаас өөр газар, эндээс хол газар уулзмаар байна. Гэсэн бичгийг хараад байдлыг ойлгон цаасан дээр хаана уулзахаа бушуухан бичих хоорондоо амаараа. Чи тэгвэл хэнд ч түлхүүр өгөхгүй байгаа юм байна тийм үү? Удирдах зөвлөлд өгөөгүй юм бол надад бол бүрч өгөхгүй юм байна да. Уг нь эндээс нэг материал харах хэрэгтэй болоод байгаа юмсан. Химээгээд өөдөөс нь харуул. Нарийн бичгийг нь уншин толгой дохиул. Энхээ мөн толгой дохиод өрөөнөөс гарав. Төвний хаалга хаагдахтай зэрэгцэн эрдний өрөөний хаалга баг багаар онгоон байснаа мөн хот өрөөнд нарийн бичгээс өөр хүүхэн байхгүйг мэдээд. Сайн байлаа. Энэ янзаараа байх юм бол би чамайг яахчгүй химээгээд хаалгыг нь түгжин түлхүүрийг нь өгөөд мөн өрөөнөөс гарав. Савицкий Дэвидийг хүлээн өрөөндөө наас цаашаа холхин явна. Тэрээр боловсруулсан төлөвлөгөөгөө эхнээс нь хянаж үзээд цагаа харвал Дэвидийн ирэх ёстой цагаас аль хэдийн 30 минут өнгөрсөн аж. Утсаа гарган залгуул эхнэр нь утсыг нь авч буй бололтой эмэгтэй хүний шингэн хоол байна уу хэмээн их л ууртай шинжтэй дуугар. Сайн байна уу? Би Дэвидтэй ярьж болох уу? Хэн бэ? Би өмгөөлөгч Петр Савицкий байна. Дэвид яг одоо химээтэл цаанаас нь чи надад уурлаад байсан. Өөрөө өмгөөлөгчөөс асуугаач хэмээн бархирхийг нь Савицкий сонсоод жуумалзан. Та хадагтай замуутай бололтой. Би тантай уулзаж ярилцаж болгосон болов хэмээн асуувал өнөөх эмэгтэй. Тийм ээ, би замуутай байна. Би ч гэсэн тантай ярилцахыг чин сэтгэлээсээ хүсэж байна. За тэгвэл би одоо яваад очлоо хэмээгээд уцаа таслан хүрмээ өмсөөд гэрээс гарав. Уучлаарай, эхлээд танд учир байдлаа хэлээгүйг минь. Тийм ээ, би маш их уур хүрч байна. Би өөрөө цагдаагийн ажилтан. Тэглээгээд нөхрөө өөр хүүхний болзоот залуу болгохыг би хүлээн зөвшөөрмөргүй байгааг минь ойлгоорой. Тэгэлгүй яах вэ? Дэвид танд үнэхээр хайртай юм билээ. Би анх энэ саналыг тавихад шууд татгалцсан. Хэд дахин гуйж учирлаж байж сая нэг зөвшөөрсөн юм л да. Тэгээд тэр харь орны залууг өмгөөлөхийн тулд ингэж байгаа алхамчин зөв үү? Химэн өөдөөс нь цогтой нүдээр цорогтол ширтвэл Савицкий хэдхэн ширхэг үсээ нэг илбээд. Би ч тэр, чи ч тэр тангар гөргсөн хуулийн өмнө үнэнч байхаа андгаалсан хүмүүс. Би энэ хүүд тусламар байна. Хэргийг нь уншиж найз нөхдөдөө нь уулзах тусам түүний гин буруугүй мөртлөө хэрэг хүлээж гисэн мэт санагдаад байх боллоо. Миний хамгийн гол мэдхийг хичээж хүсэж байгаа зүйл бол энэ бүхний ард хэн байгааг л олох юм. Та надад бүгдийг нь дестаратаа ярин бас одоо хийх гэж байгаа төлөвлөгөөгөө хэлээд өгч болгосон болов? Тэгэлгүй яах вэ? Эр нөхрийг чинь өөртөө туслуулахын тулд та хуулийн хүн болохоор би бүгдийг нь танд дестаратаа хэлж өгье хэмээгээд эхнээс нь ярьж өгөв. Замуутай эхнээс нь дуустал нь юу ч дуугарлгүй сонсож дуусгаад би бүгдийг ойлголоо. Та хоёрыг бурхан ивэг хэмээгээд инээмсэглэн үдлээ.